Толгойн төр. Анх удаага штэ. Анх удаа. За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бид хоёр аймшигт их идэхэд бэлэн болсон байна. Гоё гудамжны хоол идэнгээ. Гоё гоё янзын янз бүрийн амттай юм идэнгээ тэр Мёндоны гэдний гудамжны шөнийн гудамж нь хэр вэ гэдгийг харуулъя. Yes, тэгээд Мёндон хүрэхээс өмнө бид хоёр нөгөө өнөөдөр юм идээгүй байгаа болохоор тэгээд одоо ойрхон нэг газараас шорлог авч идэнэ гэнэ. Эхлэе. Мобиком маань хичээлийн шинэ жилийг тохиолдуулан Back to Solo and Duo багцуудаа ахин худалдаанд гаргахаар болсон байна. Хэрвээ танд багцыг худалдаж авах юм бол Вүгийн original бүх контентыг үнэгүй үзэх нэг сарын эрх. Сонсигийн бүх дуу хязгааргүй сонсох нэг сарын эрх. CU-гээс Get Marshmallow Latte үнэгүй авах нэг эрх. Та багийн 9000 хэрэглэгчдэд купон эрх. Өгөх гэж байгаа байна. Тэгэхээр ганцхан удаа мөнгө төлвөл та ийм олон боломжуудыг авах нь штэ. Тэгэхээр та Яраарай. Яраарай! За, эхний амтлахаа ийм гоё шорлог байна. Вау. Аа, ийм байна. Ном ном. Мм. Гоё лээ. Өмнө нэг иж үзсэн. Тэгэхээр энэ амтаж байгаагүй шүү дээ. Баярлалаа. Тийм үү. Аа. 10-аас 9 оноо. 10-аас 10. Яагаад 9. Гоё гоё амттай гарч ирж байгаа. За, метроноос буусан чинь нэг юм газар ороод ирлээ. Ердөөсөө метроноос шууд гараад байт юм. Энэний дээд талд нь нэг дээшээ нэг шатаар гарангуутлаа юу байгаа? Хувцсны лифтээр юу билээ гүйдэг шатаар гараад хувцсны тасаг. Тэнд нь бомбол шопинг хиймээр хаягдаж байгаа. Тэгээ би зүгээр доошоо буугаад ирсэн чинь нэг ийм game play ground байт юм байна. За, одоо шууд дээшээ гаръя. За, ингэж дээшээ гарлаа. Мангар том хувцсны дэлгүүр байдаг юм байна. Би сая хувцас харах гэж жоохон хувцас авах гэж харсан чинь олигтой хувцас олдоггүй. Дээшээ шууд метроны юу руугаа ороо явчихсан. Тэгээ ингээд бэдэ хувцас. Тэрний дээр нь Olive Young байдаг юм сая файл байсан. Бомболоо охин ч одоо энэ дотор юу хувцас авч байгаа. Би сая энэ баахан хувцас авсан чинь олигтой хувцас олдоггүй. Сайн байна уу? Хувцас авсан уу? Үгүй. Сэтгэл нийцэх хувцас алгаа. Алгаа. Би сая ингэсэн тэр доош энэ юугаар бууд юм шүү дээ. Гүйдэг шатаар доошо буунгууд game play ground байна. Бүр тоглоомын нөгөө нэг хоёулаа Gangnam дээр очдог. Аа, тийм. Тий. Тэгээ дээшээ гарангууд Olive Young гэдэг юм байна. Аа. За, үндсэн ажил руугаа очиж идэцгээе. Гудамж руу гарцгаая. Let's go. Тэгээд хөрөлдсөн ирлээ. За, ийшээ шууд нэлээ энэ чинь бүр мангар том гудамж байд юм аа. Бүр цаашаа яваад тэгээ дан гадаадууд явна, хятадууд явна. Ер нь Солонгосод аягүй ховор шүү. Ер нь нэг 100-аас 70% нь гадаад байгаа гэж. За, тэгээд ингээ гоё гоё юмнууд байна. Ийм юмнууд идэхээр л ирсхийх үү дээ. Идэцгээх үү? Шуу идэх үү? Энэ юу юм бэ? Намайг эхлээд идчихлээ. За, ингээ бэтөө. Юм ба тийм аа. За, ингээд эхнээс нь идье. За, нэг ийм юм байна. Грейп. Оо, ингэж гарах юм байна. Үнийн хувьд иймэрхүү наа жоохон өвдтэй. За, эндээс идэж үзье. Цаанаас нэг юм гурилан гурил юм байна. Тийм л юм шиг байна. Зуурмаг. Гэтэ За, би гороогоод крем авсангүй 2000 воноор. Аа, За, хаз. Нэлээн хатуу юм биш те, гадныхаа нь түлэгдсэн болохоор. За, хүнийх нь жоохон хоцрогдсонгүй. Аймар хүйтэн гүжээлсэн юм. Тийм үү? Аа. Ингэж над. Манай нөгөө наадмын хуушуур шиг л юм байна. Голд нь мах нь байдаг. Жоохон зайнаас сорилтаа, what the fuck. Би бол банантай авмаар байсан. Гүжээлсэн хүйтэн байхаа. Waffle юм аа. Аа? Waffle дотор гүжээдэн Nutella гэж ингээд зорж байгаа юм шиг байна. Там ямар Яг хаа ингээ. Крем дүрсэн бол гоё байсан байна магадгүй. Надад банантай байсан бол ямар амттай байсан болоо гэж бодож байна. За дараагийнхаа мэдцгээе. 10 сэтгэл. 7. Би 6. За ийм мочины газар ирлээ. Тэр зайрмаг Биш, мочи. Мочи. Энэ ингээд зайрмагтай гардаг. А гэхдээ ийм жимстэй бас гардаг. Тэгээ бид хоёр жимстэйг нь авахар боллоо. 뭐 드릴까요? Хааяа нэг жоохон инээж минээгээд нэг жоохон сэтгэлээ сэргээчмээр үе байдаг даа. Яг тэр үедээ үзэж болох ганц бие ауд. Хааяа нэг гунигласан үедээ үзэж болох надад ирээгүй хайр. Гэх Монгол цувралууд маань 7 хоног болгон шинэ анги нь ороод явж байгаа юм байна. Гэхдээ хамгийн гол нь Гадаадад байгаа монголчууд маань дэлхийн хаанаас ч Look TV-г ашиглан үзэх боломжтой юм байна. Бас нэг гоё кино байсан даа, нэр нь юу гэлээ? Гарцтай тэр бүр үнэхээр зөв кино байл шүү. Хөөрхөн кино байлаа шүү. Тэгэхээр та нар маань Look TV-гээ ашиглаад бүгдээрээ гоё кинонуудаа үзээрэй. Ба! За нэг иймэрхүү гаргаж өглөө ингээд. За. Манго гоё. Тийм ээ. Тэр гаднах гурилан Гоё юм. Гурилан нэг сонин юм. Манго л гоё амтаж байна. Би бол мангонд дургүй юм даа. Энэ гоё амтаад байгаа юм. Яра. Тэгээ бас chocolate байна. Оо, одоо гоё. Аа, дотор нь манго. За би мангоных нь жимсэнд бол нэр 19 өгч байгаа. Гаднах гурилан нь бол нэг сонь таалагдахгүй байна. Надад. Надад 18. Тэгээ ерөнхийд нь 7 хоног өглөө. Аа, ингээд энэ гар нь тэр нь ямар сонин инээдтэй юм бэ? Тэр одоо marshmallow түлж гин гэсэн үг. Энэ авах. За тэгээд ийм гурван төрөлтэй vanilla, strawberry, chocolate гэдэг тэгээд ванилыг нь авлаа. Ийм газар marshmallow ice cream. 감사합니다. 들어가세요. 네. Хадаж үзье. Ice cream гэсэн. Ice cream. За чи яазаарай. Би Йоо, цадаа. 와. Ингээд ерөөсөө ice cream байна. Hello, fruit juice, ice juice, watermelon juice. Мм. Айгүй шатан амт байна. Гашуун. Өчигдөр идсэн нэг ice cream-тай адилхан. Аа, Brewly гэдэг. Тийм ээ, тийм ээ. Гоё юм байна. Ийм ice cream байна. Гадуураа cookie тийм ааш. За, за, за. Хэдэн? Плюс. Би 16 оноо өглөө. Тэд чихэрлэг юм байна гэхдээ. Хатан амт энэ шатан амт нь жоохон санагдахгүй байна. Гоё. Одоо хүйтэн гэх юм бол гадныхны халуун. Талхан зайрмаг болохоор гоё холилдоод. Окей. Муур нохойны мах иддэг. Тэгээд хөдөлгөөн өрнөд байгаа гэдэг солонгос гэдсэн чинь дараа энэ эмээ ингээд зогсож байгаа юм. No more dog cat meat. Сонирхолтой. Энд бам биш. Тийм garlic bread гэнэ сармистай доторх нь бол сармис байд юм бах та хэвээ мэдэхгүй байна. Тэгээд авахаа боллоо. Бүр garlic үнэрч тий. Аа аймар үнэрч чинь сармис бүр. Ой бодлоо шүү. <laughs> За энэ Oreo-тэй юм зайрмаг дээрээс churros гэдэг нэг юмтай заяа. Энэ бол яг л юм байл. бид хоёр өмнө хийж үзсэн дээ араа. Chicken идэхгүй яг хоо. Story chicken гэдэг нэг юм 양념 chicken. Аа за ийм доогтой. Ийм энэгээр ингээд зарагдаж байна. Эдгөө. Идсэн chicken. Бид хоёр ихтэй өмнө нэг идчихсэн жижигэн яг хөө дажгүй байсан те. За юу ч алгасчээ. Газар байна заяа. Тэгээд тэр төмөс юм байна. Яг бүхэл төмөс. Тэгээ дээр нь мах зах тавиад амтлаад өгөөд байна. Бид хоёр энэ удаад skip-лээ. Бид хоёр ингээ явж за яа. Одоо энэ барилга одоо ингээд өргөөш битүү байгаа за яа. Тэгээ энэ нэг бүр дуу муу тавьсан бүр лааж энэ газар. If this steak is not good, I won't take any money гэнэ, money гэнэ. Стейк чинь муухай амттай байвал мөнгө авахгүй гэнэ. Ингээ яг харж өгч байна. Энэ идэх үү? Энэ хэдий? 15,000 вон юм байна манайхаан. Ямар үнэтэй юм бэ? Нэг идүүлээ гэж байгаа нь лайк дарчих. Лайк дараарай. Тэгээ бүр авчин дуун дээр бүжиглээ. Ингээ гоё үзүүл. Тэр эхнэрийнх нь хажууд нь хөл тэр алчуур байгаа тэнд нь хөлөө харж байгаа. Тийм. Тэр алчуур нь. Тэгээ энэ дээр ингээд өөрийнх нь зурагтай. Энэ ах дуун дээр хөөрөөл бүжиглж мүжиглээл те. Аа. Аа. Айгу өөр баг. Жаахан өөрөгчөөд юу ч хийхээр бодохгүй. Тийм ээ. 와. 와, 대단하세요. За Мёндонд ирвэл заавал энэ ахыг ирж үзээрэй, хоолыг идээрэй. Энд за ёо ахын хоолыг авахгүй мөртлөө зүгээр үзээ зогсоод байна хүмүүс. Битүү хүмүүс сойроо зогссон байна. Тоглолт үзээд. За бид хоёрын мах ийм гарсан байна. Энэ боллоо. За чи идчихээ яриа. Тэгээ мах бол гоё л доо. Мм. Юу шарсан мах. Мм, гоё мах. Мм. Аа, тийм ээ. Гоё мах. Өөх нь алагдсан юм байна. Тийм ээ. Дотор нь өөх нь шууд ингээ хайж. Тэгээ жоохон хануу шиг юм биш үү? Жоохон табаскотой. Аа, за энэ соус байгаа маань. Срирача. Срирача. Аа, стейк соус, терияки соус гэдэг байж тээ. За. Терияки соус. Гоё юм. Мм. Гоё гоё. Мм. Бид нар цадал юм байна. Хангалттай. За одоо стейк соусыг үзье. Оо shit. За явъя. Дараагийнх руу явъя. Хэдэн хоног аа? Аа. Мм. Анхны удаа тасархай байлаа. 9.5. Мм, би 9 удаа. Тэгээд болохоор ингээд терияки соус ингээд тийм давс байна. Энэ срирача ингээд байж байна. Савх мавхаа ингээд тавьсан. За нэг ийм уулзвар дөрвөн замын уулзвар шиг ийм гудамж байна. Тэгээ ийшээ битүү байгаа. Ер нь бол хоолны газар бол Ингэж л гоё. Street food-ээ дэмжсэн байх шүү дээ. Тэгээ гол нь гадаадууд дан ер нь л бараг 70% тай гадаад хүмүүс явж байгаа энэнгээр саяны анхуул бүр ингээ хөгжим хөгжим тавиад хүний анхаарлыг бүр үнэн татаж чадж байгаа байхгүй. Тэгээд тэр дуу байгаагүй бол бид хоёр бараг өнгөрөөл явчих байх сайн мэдэхгүй анзаарахгүй. Тэгэхээр бас маркетинг гэсэн амар тэ. Ер нь бол юм хийвэл ингэж л хийх хэрэгтэй манайхаа гэж. За одоо бид хоёр ер нь бол нэлээд цадчихлаа гэж. Уул нь бүр өсөж өгч байгаа юм шиг байсан тэ. Тэг жоохон яг уу. Зураг авах юм. Аа. Гоё. За юу ч сан харъя. За бид хоёр жоохон ядраад сууж гэж байсан. Энэ гэхдээ <coughs> жоохон саяны эцэг шингээгээд shopping хийж тийм үү гээд энд Zara ойрхон байх нь оръё гэж бодсон чинь одоо 30 метрэн дээр хаах чаа юм. Тэгэхээр за ишиг шиг гэж одоо тий. Тэгээ бид хоёр сая 50 мянган вонтой гарч ирсэн бэлэн мөнгөтэй. Тэгээ одоо 9 мянган вон л үлдчихэж тэндээ нэг юм идчихэд одоо буцах юм уу даа. Жоохон тулаад байна. Юу идэх вэ? Юу идэх вэ бач. Гэтэ ер нь бол зарж байгаа юмнууд нь бүгдээр ихэнх нь давтагдаж байна. Chicken байна. Бид хоёр гэхдээ octopus 8 л ч байна. Тэрийг бол бамбайлаг хүү бол идэх сонирхолтой байна. За явъя. Явж байгаа бол яв. За яа хөдлөе да. За ийм юм идэхэр боллоо. Жижигхэн octopus. Жижигхэн одоо 8 алч. Энэ одоо яа. Байна. Маш зоригтой шийдвэр гаргаж байна. Яа, яа, хөлийн тастаа. За нэг харуулаарай. Ийм аймар наймаалж идэх чинь. Би бараг идэхгүй байхаа. Хардсан жижиг. За. Анх удаа штэ. Анх удаа. Тэгэхээр өмнө зүгээр хоолнд орчихсон байхад идчихэл байсан байх л та. Үгүй ээ, бараг л байхгүй. Байхгүй юу? Байхгүй Монгол бид хоёр дандаа гэхдээ Монгол л ээж идэх болохоор. Гадуур ерөөсөө хоолнд ордоггүй болохоор. Аймар юм бэ. Хөл нь ингээд бүр. Ээ. Бүгдийг намдаа идчихэж байгаа. Би бол идэхгүй штэ. Аа. Өө ид үзээ. Илүү амт амт байхгүй. Би хадаж үзье. Бидний идэхгүй. Йоо, би өстой амьдралдаа ийм юм идэхгүй. Үгүй юу идэхгүй юм. Хайсан юм нь юу юм бол? Үгүй сонгон шүү. А сонгон юм уу? Илүү амт байхгүй. Seafood-ны амт байхгүй юм. Дөө бүгдийг хазаа what the fuck. Үгүй юу шиг юм. Хаз л даа. Үгүй ээ гэдэг чи ямар ядаргаа тань. Бүгд бүгдийг хаз гэдэг чинь. Үгүй ээ. Яг амт байхгүй ч би зүгээр өөрөө идмээргүй байна. Идэ. Чи ид. Ямар ямар халан госон бэ? Заваан шүс мүсээ дотор. Аль. Ид гэдэг чинь хазаа. Ид. Идэ. Аймар халуун ногоотой юм байна тэглээч. Тэгээ нэг амт байхгүй гэж би мэдээ л гэтэл идмээргүй. Ийм тэнэг яах гэж ийм тэнэг амтлах мэдрэмж нь ийм өөр. Ийм балиар сэдэвч. Ийм хүмүүс харахад уур хүрнэ. Тэгээ би хаасан шээ сая. Хазаагүй what the fuck ма хаз. Би хаалж үдсэн. Хөлийг үдсэн наа чин айгу халуун ногоотой тэгээ жоохон дэлсэн. Тэгээ тэгвэл хас. Тэр хуухалсан толгой молгоо шиг. Үгүй би бол нэг амт нэг сүртэй амт байхгүй гэнээр би мэдээд байна. Энэ үг аймар шарчихсан болохоор. Мэддэг нь хамаагүй хаз. Үгүй ээ гэдэг чи ямар юм юм бэ? Хээ ямар сонин. Уг л идмээргүй байна. Идэхгүй яах гэж бичлэг гэсэн юм. Би ихтэй хаасан шүү. Би ихтэй хаасан шүү та нар намайг заяа. Хазаагүй чи одоо хаз даа. Энэ комментээр энийг буул. Ийм тэнэг ийм яах гэж ингэж яадгийг гээд бүгд та нар бичээрэй за юу. Чи яах гэж идэхгүй мөл яах гэж авсан юм? Яах гэж бичлэг хийсэн бэ тэрийг хэлчихсэн. Маягнаад одоо. Бүр идэж байгаа. Гоё на. Араас доо нөхөө. Долоо. Жоохон зажлуур нь жоохон сонио. Аа зажлуур нь тэгээ наалах баг. Тэр намайг угаас ийм ийм идэж болохгүй гэсэн. Эзэн чихээр 8 л байд. Өдөр би Энэ удлаа. Бүрээсээ хэлсэн байхгүй юу? Болохгүй гэсэн намайг. Үгүй. Намайг загнаад байна. Идэхгүй бол үхсэн ээж энд ирсэн. Яагаад бичлэг хийсэн? Гэх бүр загнаад байна. Тийм шүү дээ. Ер нь бичлэгэндээ зориулж наадахаа идэх гэж аваа ёстой. What the fuck. Тэгээ идэхгүйгээ өөр маяглаад. Чамаа бицэн идэхгүй би энийг авч идэхгүй шүү дээ анхнаасаа угаасаа. Нэг бүтнийг нь аваад хазаа. Зүгээр хад над зүгээр амттай үхрийн мах шиг. Бүгдийг хазаа. Оо, энэ толгой нэг дөө. Толгой биш ээ, над зүгээр зажлуурна. Йоо, энэ балиар. Болоо болоо. Болоо. Одоо сайхан загнуулж байгаад. Би уус чадахгүй юм чи яах юм бэ манайхан? Sorry манайхан. Нөгөө хамгийн эхэнд авдаг тэр маань айгу гоё илээ. Нөгөө яг хөлдөө strawberry гүзээлзгэнэ хийсэн болохоор гоё зайрмаг шиг нээрээ аймаар гоё амттай. Миний оноогоо нэмнэ. 18.5. Тэгээд заад тэгээд энэ бичлэгтэйгээ хамт байсан баярлалаа манайхаан. Ингээ барсаад ч уурлаад манайтай юм ярихгүй. Тэр бүр гэрээс 40 50 метрийн зайтай газар байгаа Мёндон бол тэгээд сонирхолтой бичлэг байсан гэж найдаж байна. Би 8-аас хэзээ зажилж үзсэн шүү. Амандаа хийж үзсэн шүү би. За тэгээд баярлалаа манайхаан. Хүн хэлэхгүй маа. Бөө. За баярлалаа.